Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ, сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Их хотын зөв хэмнэл нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болж байна. Манай энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор сошиал орчинд бас нэлээд олон дагагчтай болцсон маш сонирхолтой зочин үргэлжлэн ирээд байгаа. За энэ хүн болвол Төмбаяр хөдөө аж ахуйн инженер, ургамлын далай гэдэг одоо гадна тогтчлолт ногоон байгууламжийн компани захирал ийм одоо бүтээл залуу орсон байгаа. Ингээ сайн байна уу? Сайн байна. Сайхан намарч гэнэ үү? Сайхан намарцгааж байна. Тий. Тэгэхээр их хотын зөв хэмнэл гэдэг нэвтрүүлэг маань өнөөдөр их хотод олон хүн амьдарч байна, ажиллаж байна. Бидний хийж бүтээж байгаа бүхэн сайнч бай, саарч бай бидэнд бие биендээ нөлөөлж идэг. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн маань зорилго бол эерэг нөлөөллийг олон түмэнд хүргэх, тэр эерэг нөлөөллийг бий болгож байгаа тэр сайхан одоо үйлсийг бас бусдад дэлгэрүүлэх, бусдад сурталчлах, таниулах ийм зорилготой ийм нэвтрүүлэг байгаа. Тэгэхээр өнөөдрийн зочин бол яг одоо энэ сэдвийн маань хувьд маш сайн тохирсон юм зочин гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа сошиал орчин бол өнөөдөр маш урдтай хөгжиж хүн болгон энэ одоо утаснасаа интернетээр дамжуулан энэ янз бүрийн сонирхолтой мэдээллүүдийг бол авж байгаа. За хашаандаа сайхан амьдрыг гэдэг одоо энэ фэйсбүүкийн группийг нээгээд одоо 250 шахам мянган одоо дагагчтай одоо багтай болцсон байгаа энэ сайхан залууг би эхлээд одоо яагаад энэ эхлээд өөрийгөө жоохон танилцуулаад тэгээд дараа нь хоёлаа яагаад одоо энэ фэйсбүүкийн ийм юг нээх болвоо гэдэг талаар нь ярих гэж бодож байна. За түрүүн та хэлсэн Цэнгний Төмбаяр. Тэгээд би болохоор Хөвсгөл аймгийнх хөдөө аж ахуйн сургуульд төгссөн. За 2010 оноос хойш би гадна тогтчлолт ногоон байгууламжийн чиглэлийн бизнес эрхэлж байгаа. Ургамлын далай гэдэг та түрүү хэлсэн компани захирлаар ажиллаж байна. За сүүлийн 10 жил гадна тогтчлолт ногоон байгууламжийн чиглэлээр ажиллаад явж байхад одоо сүүл 2016 онд одоо бас 4 жилийн өмнө энэ хашаандаа сайхан амьдрий гэдэг санаачлагыг гаргаж тавьсан. Тэгээ яагаад энэ санаачлагыг гаргах болсон бэ гэхээр хавар болохоор манайхна тогтчлтын компани учраас маш олон хүмүүс манайхаар уцтдаг. Одоо хашаанд амьдарч байгаа хүмүүс. За ингээд танай компани ирээд манай хашаа гой болгодог өгч хэд болох вэ? За одоо хөдөөнөөс чарна хотоос чарна тэгээ бид нар одоо юу гэдгийг долоон буудлын толжийн мэгэнд очиод хашааных нь зургийг гаргаад үний санал өгөхөд одоо бид нар ч нөгөө ашиг нөөдтэй маш олон юм шингээсэн одоо зардал гардаг учраас тэрийг ийм өндөр дүнтэй өмнө өгөхөр бол одоо гэр оролт амьдарч байгаа хүмүүс маань бол одоо болцоо баг байна гэдэг. Тэгээд ер нь бол ингээд маш олон хүмүүс хашаагаа гоё болох тийм сонирхолтой хүмүүс байдгийг анзаараад тэгээ би 2016 онд анх удаа фэйсбүүк дээр хашаандаа сайхан амьдрья. Тэгээ ингээд 07 байна бид нэр ерөөсө газраа ашиглахгүй байна. Хашаандаа одоо ийм олон зүйлүүдийг хийж болно гэдэг ингээд битсэн маш их хандлт авсан л да. Тийм тэгээд хандлт ер нь бол олонний хүлээлт байгаа юм байна гэдэг хашаандаа сайхан амьдрья гэдэг төрийн бас байгууллага байгуулад. За тэгээ төрийн бас байгууллага болсон байгаа юм шиг байна. Тэгээ Facebook пэйж нэгээд групп нэгээд явж байгаа. За тэгээд хашаандаа сайхан амьдрий групп маань бол 17 онд нэг 100000 гишүүнтэй, 18 онд нэг 20000 гишүүнтэй, 19 оны сая 20 оны 1 сарын 1 гэхэд 30000 гишүүнтэй байсан. Тэгээ одоо яг энэ 20 оны 1 сараас 10 дахин нэмэгдсэн юм шүү тий 10 дахин 210,000 хүн энэ одоо өнгөрсөн 9 сарын хугацаанд манай групп шинээр орж ирсэн байна. Тэгээ ихэнх нь бол шинэ гишүүд байгаа. Энэ жил орж ирсэн. Тийм тэгээ яг манайх ч нэг 700 м квадрат газартай шүү дээ. Тэгээ Улаанбаатар хотод нэг 200,000 хашаа. За 21 аймаг 330 гаруй сум суурин дахиад 200,000 хашаа. Тэгээ нийтдээ бол одоо 400 орчим мянган хашаа Монголд байна. Тэрэнд бол одоо сая гаруй хүн өнөөдөр хашаанд амьдарч байна. Тэгээ нэг хэдэн мянган жил нүүдэлж явсан ард түмэн сүүлийн одоо 100 жил тэр тусмаа 2000 оноос хойш сууршаад төвшөөд одоо төв суурин байгуулж эхлээд одоо хашаа орон суудсанд амьдарч төв суурин байгуулж төвхтэй шүү дээ. Нэг 100 жилийн төвхтэй. Гэхдээ яг монголчуудын хувьд эзэн Чингис хааны үед Хараа хотыг 1200 онд байгуулж явсан тэр дэлхийд таанч байхгүй цэцэрлэг төрөлнг барьж байсан энэ гэж түүхэд бас байгаа л да. Мод тарьж байсан, торгоны зам дагуу мод тарьж байсан энэ. Тэгээ яг сүүлийн 100 жил 21 оны ардын өсгөлөөр төв суурин газар 5 одоо хотел үлдэм сайн мэдж байгаа. Ардын өсгөлөөр
21,330 сан байгууллагатай. За тэгээ явж байгаа сая 2000 оны их зудны дараа болоод бүр их төв рүү орлоо шүү дээ. Тэгээ ингээд төв суурин газар ороод амьдраад эхлэнгүүт бид нэр шин проблемууд асуудлууд тулгарч эхэлж байна л да. Тэгээд тэр нь бол бохирдлын их хүчлэн те агаарын бохирдол, хөрсний бохирдол, усны бохирдол гэх мэт дуу чимээний бохирдол гэж бас их байгаа бид нар анзаарах байгаад. Тэгээ энэ бохирдлыг бууруулахын тулд одоо энэ хашаандаа сайхан амьдрыг гэдэг санаачлал гарсан. Төв суурин газар амьдралын хэм маяг дадал зуршлыг өөрчлөе гэсэн юм зорилготой хүрээлтэй. Зөв. За тэгээд танаа одоо тэр админ өөрөө юу те? Тий би өөрөө те. Тэгээд танаа ингээд групп дээр хүмүүс хандаад өөрийнхөө одоо сүүлийн үед би ингээд ажиллахад бол бүр өөртөө байгаа туршлага бусдад хуваалцах гэсэн хүмүүс тавьж байна. Нэг. Нөгөө төгөр бусдаас одоо туршлага авах гэсэн надад ийм асуудал байна. Энийг яах вэ? Тэрийг яах вэ гэд ингээд бичээ тэрэнд нь маш олон хүмүүс хандаад гоё зөвлөгөө өгж байгаа ийм юу харагдаад байгаа тий. Тийм тэгэхээр яг сая хэлсэн би нэг манай групп бол сая одоо 20 оны 1 сарын 1-нд 30,000 гишүүнтэй. Гэхдээ хүмүүс бол бас нэлээд идэвхтэй хардаг гэсэн. Тэгээд сая яг энэ коронавирусын 20 цэр тогтоолоо шүү дээ Монголд Улаанбаатарт. Тэгээ энэс хойш бол манай групп огцом нэмэгдлээ л дээ. Тэгээ ер нь яг хүмүүсийн хандлага яаж нөхөр одоо сая ингээд ковид гараад 20 цэр 50 гут одоо 50 м квадрат ч юм орон сууцсан те хүүхд багчултаа бүгдээр ингээ хоригдлоо штэ. Гадаа гарч хүүхдийн тоглоомын талбай дээр тоглохч тийм ирэхгүй саксны талбай дээр гарч болохгүй. Ерөөсөө ингээд гарч болохгүй гэдэг ингээд нэг хэд хоног сар 21 хоног л харьцсан. Тэгэнгүүт хүмүүс одоо ингээд нэг байж чадж эхэлж байна л та нэг хүний хувийн орон зай гэдэг чинь айгүй чухал. 50 м квадрат газар ингээ хоригдж ирснээс одоо 700 м квадрат газар хашаанд хоригдсон илүү хэрэгчлөөтэй байгаа. Тэгээд ингээ тий агаар салхинд агаар нь ядч гарч орно хаалгаар гарахгүй ч гэсэн хашаан дотор яваад илүү сонирхолтой амтантай удаагаад. Тэгэхээр хүмүүс бол ингээд сая бол өнгөрсөн хавраас бол бүгдээрээ ингээд нэг орон сууцнд байсан хүмүүс чинь цуслан дээрээ очие. Тэгээд гэр хороолт хашаандаа очие, аав ээжиндээ очие, ах дүүгэндээ очие. Ер нь одоо орон сууцнд ч одоо ялангуяа ийм өвчин хавдартай ийм халдвар төвчөнтэй үед бол хэцүү юм байна гэдэг ингээд хашаар орсон баг. Тэгээ яг манайхан бол хашаандаа сайхан амьдрыг өрөвт бол эхлээд бол ингээд их асуудаг байсан яах вэ ийх үгээд сүүлийн үед бол хүмүүс ингээд өөрөөсөө амьдрах орчноо сайжруулаад тэрийг нь одоо ингээд олон нийтийн групп тавихаар маш олон хүмүүс тэрэн дээр нь одоо урам өгдөг л. Тий. Одоо хамгийн манай группийн бол одоо хөдөлгөж байгаа хүч бол ерөөсөө тэр урам. Бие биендээ эерэг мэдээ өөрөөсөө ингээд хийсэн бүтээс юма тавьж байна. Тэрийг нь бол бусд нь бол урамшуулж чадчихэв. За тэгээд нэгдүгээрт бол урам байна. Хоёрдугаарт бол тэр хийсэн юм одоо бусдад зааж өгч байна тий. Нөгөө бусд нь бол нөгөөтгөөсөө сурж байна. Тэгээ ингээд ер нь одоо миний харж байгаа юм бол нэгдүгээрт энэ Хашаандаа сайхан амьдрыг групп яагаад ингээд 19 онд 200,000 хүнээр нэмэгдүү гэдэг бол энэ ковидтай болбот. Тийм бэ. Тийм бэ. Тий. Тэгээ бид нар ч гэсэн бас контентууд хийсэн. Хоёрдугаарт бол яагаад энэ групп идэвхтэй хүмүүс хийсэн юм тавих дуртай байна. Тэгээ бие биенээсээ суралцж байгаа гэдэг бол энэ бол ерөөсөө урам. Тэгээд одоо бие биенээсээ суралцдаг. Эсвэл нэг иргэдийн оролцол юм л да. Тийм. Нөгөө тэгүр энэ бол яг нөгөө одоо яг тийм амьдралын хэрэгцээ тэнд байсан биз дээ ерөөсөө. Хүн амын маань 70% нь тэгээ Улаанбаатар үед бол 60% нь хөдөө орон нутагт бол бараг 80-90% нь гэр хороолдонд амьдарч байгаа, хашаанд амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр амьдарч байгаа хүмүүс та өнөөдөр хашаан дотроо яаж сайхан амьдарч болох вэ гэдгийг одоо тэр үлгэр жишээг танаа одоо юунаас те хүмүүс мэдээлэл авч байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт за хашаан дотроо сайхан амьдралаа гэж бодоход гудамжинда хогоо асгаад угаацаа асгаад юм уу тэнд бохирдол үүссэн ч хашаан дотор чинь хичнээн ч гоё амьдэрсэн тэр гадна талын сөрөг байдал чинь бидний амьдралын эргэн тойрны өдөр тутмын амьдралд нөлөөлнө гэдгийг бас танаа юунаас бас хүмүүс харилцсан мэдээлэл өгүүлж байгаа юм билээ л дээ. Тэгэхээр тэр бол надад бол бас яг энэ одоо нийгэмд өгж байгаа маш том эерэг өөрчлөлт юм болов уу гэж бодож байна. Ер нь бол оролцоо гэдэг бол биш үү? Тийм та оролцоо одоо шилбэл бид нар за одоо энэ дээр ингээд хашаандаа сайхан амьдрах тухай ингээд ийм одоо хөтөлбөр гаргаад энэ дээр та нар одоо идэвхтэй оролцоороо нөхдүүдээ гэвэл байхгүй тий. Гэсэн бол яах байсан бол тий. Гэтэл энэ өөрсдийнх нь яг санаачлагаар тий ингээд тэр хэрэгцээн дээр тулгуурлаад гараад ирсэн юм бол өөрөө ингээд массаар ингээд олонний хүртэл болж байна гэдэг маань өнөөдрийн амьдралын
хотын химнэлд маш их эерэг өөрчлөлтийг оруулж ирж байгаа юм гэж бодоод бас би өөрт чинь одоо нэвтрүүлэг дуусаагүй ч гэсэн талархмаар байна. За баярлалаа. Тий. За тэгээд одоо ингээд танах төрийн бас байгууллага болсон юм байна тий. Тэгэхээр төрийн бас байгууллах хүрээнд одоо ямар үйл ажиллагаа явуулдаг юм бэ? Тий, бид нар бол 16 онд тэгж анх би Facebook дээр чи 17 оноос төрийн бас байгууллага байгуулаад. Тэгээ бид нар баахан сургалтууд хийсэн юм. Зөв. Улаанбаатар хот ч 150 гаруй хороо сая нэмэгдсэн баха. Тэрнээ бараг 60 50 орчим хонд гэр орол байт юм л шүү дээ. Тий. Тэгээд нийтдээ 17 18 онод бид нар баахан сургалт хийгээд 50-д хороогоор явж сургалт хийгээд. Ямар сургалт хийх вэ? За ер нь одоо амьдрах орчноо яаж төлөвлөх вэ? Зөв. 700 м квадраттай яаж төлөвлөх вэ? За хашаага яаж тогтчлох вэ? Хашаандаа яаж ногоон байгууламж гэдэг. Гэхдээ мэдээж ингээ хашаанд бол маш олон асуудлууд байна л та. Тэгээ бид нар бол эхлээд энэ тогтчлт ногоон байгууламж ярьж эхэлсэн юм. Тий. Ер нь нэг ажил мэргэжилтэй маань холбоотой учраас. Тийм. Тэгээд яриад одоо тогтчлт ногоон байгууламж ярьж эхлээд за тэр маань ингээ сүулдэ явсаар хагаад нодлон бид нар ингээ нэг судалгаа хийж үзсэн юм байна. Тэр нэг юм хоёр судалгаа байсан. Нэгдүгürt манай хашаанд амьдарч байгаа хүмүүс энэ хашааныхаа газрыг хэдэн хувийг ашиглаж байна вэ гэж. Тэгээ бид нар бол 40% гэж гаргасан донд чинь 40%. 700 м квадрат газрынхаа 40 гэхээр 280 м квадратыг л донд чинь ашиглаж байгаа. За тэнд одоо манай хашаанд юу байна вэ гэхээр нэг байшин байгаа. Нүүрсний амбар байгаа. За нэг гараж байгаа. За нэг нөхөн жорлон байгаа. За тэгж байгаа нэг айл буулгацсан байж. За энэ бол нийт одоо 700 м квадрат хашааны бол 40% байна. За үлдсэн нь бол зүгээр зэрлэг ургаал эсвэл ингээд шороо хийсэл ингээд байж байгаа. Тэгэхээр энэ газар ашиглалт бол нэгдүгээр манайх бол маш бага байна. Ерөөсө бүх хөрш шороо те 700 м квадрат газар зүгээр ашиглаж чадахгүй байна агч нэг. За хоёрдугаарт нь бол бид нэр хашаанд амьдарч байгаа хүмүүсийн ер нь одоо хамгийн нэгдүгээр хэрэгцээ нь юу юм бэ? Хэрэгцээнүүдийг нэрэмбэлж үтсэн. Тэгэхээр бид нар бол нэгдүгээр хэрэгцээ бол хүн хашаандаа даарахгүй амьдрах хэрэгтэй. Зөв. Байшинтай хүн даарахгүй байна. Ийм хамгийн нэгдүгээр. Дулаан байх хэрэгтэй. Тэгэхээр одоо тэр дулаалга байшин орон 5 дахьтай орон гэр гэдэг бол нэгдүгээр хэрэгцээ юм. За хоёрдугаар хэрэгцээ бол мэдээж цэвэр усны хангамж. Тийм ээ? Найдвартай цэвэр ус одоо маш чухал байна. Ойрхон байх хэрэгтэй тийм. За гуравдугаар хэрэгцээ бол одоо бие засахад 5 тухтай байх хэрэгтэй. Нөхөн жорлон. Ариун цэврийн байгууламж тийм ээ. Гэх мэтлэн явсаар агаад нөгөө манай бидний эхэлж ярьсан тогтчлт ногоон байгууламж бол нэлээд одоо тий тансаг хэрэглээ тал руу очиж байгаа байхгүй юу? Тийм. Гэхдээ зайлшгүй байх хэрэгтэй. Тэгээ ингээ бид нар хэрэгцээнүүдийг харж байгаа. Тэгээ бид нар сүүлийн үед бол ер нь хашаантай холбоотой бүхэл асуудлуудыг хөндөж байна. Тэгээ одоо сая хүртэл одоо бүр ингээд хашаан тэгээд халаалтын асуудал, бохрын асуудал тий хогны асуудал гэж том асуудал байна. Тий. Тэгэл одоо ногоон байгууламж тэгэл тогтчлт тэгснэ бүр сая одоо азтай савар гэдэг төрийн бас байгууллагаас манай гүрв чинь нохоо муурны хүртэл асуудал хөндлөө шүү дээ. Гэр ороолын хашаанд нохоо муурын асуудал одоо хаяа явчихдаг нөгөө нөлсдөг цангадаг орооны ордог гасалдаг. Тийм шүү дээ. Амьтны эрх ашиг гэж байгаа шүү дээ. Энэ мэтлэн ингээ нэгэн тал одоо ингээ хүн амьдар хашаанд амьдарч байгаа учраас энэ маш олон асуудлууд байт юм байна. Тэгээ энэ олон асуудлууд бол бид нар ингээ өөрсдөө бүгдийг мэдэхгүй ч гэсэн мэддэг хүмүүстэй ингээ санаачлалуудыг бол одоо юу гэдэг тэр байшингаа яаж дуулгах вэ? Хашаанд хогны асуудлаа яаж шийдэх вэ? Тэр нохоо морны асуудлаа хүртэл яаж шийдэх вэ? Ногоон байгууламжийн асуудлаа яаж шийдэх вэ? Халаалт дуулалгаа яаж шийдэх вэ? Бүх талын мэдээллүүдийг одоо өмнө сургалтаар явуулсан бол одоо ихвчлэн сошиалаар бүх талын мэдээллүүдийг юу явж байна. Тэгээ сүүлийн үед орон нутгууд бол нэлээд ярьж байна мэдээж. Одоо би өнөөдөр ч үл Усан аймаг явах чинь. Сая бас өмнө Хамбогдод ч ирсэн. Тийм тэгээд мэдээлэл ер нь бол бидний гол ажил сэтэлжүүлэх юм боломж байна. Халаалтын юм боломжууд байна. Байшингаа дулаалах хэрэгтэй байна. Дулаалгын юм боломжууд байна. Одоо угаартаад байна гэж байна. Агааржуултуудын юм боломжууд байна. Энэ өнөөдөр манад байгаа энэ бүх асуудал чинь бүгдээрээ шийдэлтэй. Тийм. Гадаад дотоод юм маш олон шийдлүүд байна. Энэ шийдлүүд энэ асуудлуудыг л илрүүлээд энэ шийдлүүдийг л олон нийтэд хүргэх, таниулах ийм ажлуудыг бид хийж байна. Тэгэхээр танаа энэ одоо эн чинь одоо тэгэл хашаандаа амьдрах нэхэр нөгөө хүний хэрэгцээтэй бүх дэд бүтцийн асуудлууд одоо амьдрах таатай тухтай орчинтой холбоотой бүх одоо салбарын асуудлуудыг хөндөж штэ тий. Тэгэхээр тэр чиглэлээр бас одоо мэрэгсэн одоо хүмүүс танаа төрийн бас байгууллагад байдгүй. Тий, манад бас байна тий. Хүмүүстэй хамтардаг юм уу? Тий, ер нь бол ингээд манай тогтчлт ногоон байгууламжаар мэрэгсэн хүмүүс байна. Хог хаягдлаар тэгээд одоо юугаар бохрын
тийм жолон бохрын чиглэлээр ингээд аль болохоор тал талын тийм мэрэгчлээ хүмүүсийг бид нар нэгтгээд төрийн суулгах байгуулсан. Тийм үү. Тэгээд тэр чиглэлээр одоо бохрын асуудлуудаа яриад, хогны асуудлуудаа яриад ингээд явж байгаа тийм. Зүг. Тэгээд яг мэдээж хашаанд сайхан амьдрахад нэгдүгээр төлөвлөх хэрэгтэй. Тийм. Тэгээд бид нар бол хот төлөвлөлтийн тухай их ярьдаг тий. Одоо Улаанбаатар хотын төлөвлөлт буруу л гэл ингээд баахан шүүмжлээд гэтэл 700 м квадрат газараа бид нар төлөвлөлтгүй л байхгүй. Тийм. Хаан чамаагаа очиад байшингаа барьждаг. Хаан чамаагаа хүн жорлон барьждаг. Гараашаа очиад машингаа хаажуудаа очиад барьждаг тий. Тэгэл нэг гарааш руугаа машин оруулж гаргахад ингээд маш их одоо зай талбайг ингээд одоо машиныхаа дугуугаар шороогоо ирбэлдэг ч гэдэг юм тий. Тэгээ ийм асуудлууд байна. Тэгээд бид нар бас сая Монголын улсын олон нийтийн телевизтэй хамтраад нэг ашаандаа сайхан амьдарч 10 гоё айлаар явсан юм. Тэгээд тэд нар бол одоо манайх ингээд дэд бүтц байхгүйгээ зүгээр сууддаг байхгүй юу? Тэгээд дэд бүтцгүй ч гэсэн хашаандаа сайхан амьдарч байгаа айлууд зөндөө байна. Тий. Одоо заавал 4-р цахилгаан станцын дулааны станцыг Баян шин эцтэй очих ямар шаардлага болцсон байгаа байхгүй. Тийм. Тэгээд дэд бүтцгүй зөөрийн устдаа 100 гаруй метр квадрат ногоо тарьсан 100 гаруй модтой тий хашаандаа хөөх тоглох талбайтай ингээд бүх зүйлийг хийцэн айлууд бас байж л байна. Тэгээд ерөөс энэ гол нь бол хүмүүс хандлага ер нь энэ төв суурь нөгөө нүүдэлч хүмүүс төв суурин газрын одоо амьдралын хэм маяг татал зуршилт суралцгалж зайшгүй шаардлагатай болсон. Яг зөв. Тэгэхээр чи сая төлөвлөлт гэж хөндлөө те. За төлөвлөлт гэдэг бол за манай хот төлөвлөлтийн асуудал бол өөрөө одоо ингээд ер нь халиан матан л болцсон явж байгаа шүү дээ. Тий. Яг гэвэл мэрэгжлийн үйл ажиллагаа төлөвлөлт гэдэг бол мэрэгжлийн ажил байхгүй юу? Нэгдүгürt мэрэгжлийн, хоёрдугаарт тэнд олон талын оролцооны сонирхлыг нэгдсэн юм төлөвлөлт байх хэрэгтэй. Мэрэгжлийн талаасаа нөгөө талаасаа хүн болгон тавтаа тухтаа амьдрах тэр хүн төвтэй төлөвлөлт гэж яриад байгаа тий. Тэгэхээр тэрэнд оролцож байгаа тэр бүх одоо талуудын бүх одоо эрх ашгийг нэгдүгээр тавьсан тэд нар бүгдээр харилцан хамааралтай бөгөөд харилцан хүндэтгэлтэй одоо ажиллаж амьдрах тэр орчныг бүрдүүлэх тэр төлөвлөлт гэдэг маань өнөөдөр үнэхээр алдагдцсан. Улс төрчдийн амаар төлөвлөлт явагддаг тий. Тэгээд одоо хаа дуртай газараа амжиж юм барьж амжиж яадаг юм одоо юм замбраагүй юм одоо төлөвлөлт одоо шавчсан байна шүү дээ. Би одоо сая ихэд энэ 3-4 дугаар хороолоор ер нь сүүлийн үед яваагүй гэж сая явлаа. Бүр дэндүү замбраагүй төлөвлөлт байна. Бүр зай завсрыг бол дэндүү чигдсэн байна. За энэ бол тэгэл зөвхөн энэ тэмдгүүл байгаа жишээ л дээ. Тэгэхээр за одоо бид нар тэгээ цаашаа ингээл чихээд ах юм уу яах юм? Тэ. Тэгэхээр юмыг чинь засч болно, залруулж болно тий. Тэгэхээр хамгийн гол нь одоо өөрийг чинь санаачилж байгаа тэр хашаан дотроо эхлээд төлөвлөлт сурья. Хашааны газрыг зөв ашиглая тий. Зөв ашиглана гэдэг маань тэр хашаан дотроо ерөөсөө шороотоос босдгүй орчин бий болгочих юм бол Улаанбаатарын энэ агарын гэдэг юм уу те тэр шороотоосны бохирдол багасаал явчихна нэгдүгээр. Яг гэвэл эгэр хороол өөрөө маш том талбайг эзэмшдэг. Тий. За тэгээд сайхан болгож байна гэд бүгдийн цемплэд ах бас буруу. Тий. Цемплэд байна гэдэг нь энэ газар дэлхий чи өөрөө хуурын усаар тэжээгж явах хэвээр. Тэрлүү орох хэвээр юм нь орж явах хэвээр. Тэ. Гэтэл тэр нь ингээд өөрөө бас ингээд хагдчихад ингээд байж байгаа тий. Тэгэхээр би зүгээр за хашаан дотроо гоё төлөвлөж байгаа юмыг та бүхэн маань хийж байна. За тэр их сайхан санаачлага байна. Тэрийг одоо ёстой эдэн 2 гараа өргөө дэмжиж जैन тий. Тэгээд тэгвэл хашаан дотроо байхасаа гадна та нөгөө хөршийн холбоо гэж дээр үед байсан шүү дээ. Яг тэрнтэй адилхан эргэн тойрныхоо орчинтой яаж одоо ингэж нэгдэж ажиллах ёстой юм бэ гэдэг дээр та нөхдийн зүгээс бодож хийж байгаа юм байгаа юу? Тэг ингэдэг юм байна л да. Одоо төлөвлөлтийн тухай би тавчгаа ярьчих нэгдүгээр. За төлөвлөлтийг би 2 хуваар ярьчих. За нэгдүгээр хотын төлөвлөлт. За хот дээр бол би зүгээр гэр оролтод нь холбогдуулаад жишээлбэл Яармгийн хойд хэсэг байгаа. Нэг хэсэг нь одоо юу гэдгийг дахин төлөвлөнө. Орон сууц зарна гэдэг. Нэг хэсэг нь болохоор үгүй. Дэд үт шугамшилж татаад хаус орол. Шантан сайхан амьдруулна гэдэг. За тэгээ ингээд одоо баг нэг 10 жил магадгүй баг сүүлийн 20 жил ч магадгүй ингээд явсан. За 10 жил бол найдвартай байсан. За ингээд хотын төлөвлөлт тодорхойгүйс болоод гэр ороолынх маань амьдралаа төлөвлөж чадах байсан. Одоо ялангуяа Яармгийн хойд хэсэг байна. За ингээд 100 айлд одоо гандан ч гэдэг юм а тийм. Нэг өдөр дахин төлөвлөлт ороод ирвэл яах юм бэ гэд хашаандаа юм хийдэг.
юм хийгээч гэхээр. Ерөнгөө хийхгүй шүү дээ. Хийхгүй. Гэтэл дахин төлөлт ороод ирэх юм болов гэд хүлээхээр 10 жил орж ирдэг. Тэгэхээр одоо юу гэдгийг хотын төвтэй ойрхон гэр ороолын иргэд маань бол амьдралаа төлөвлөх одоо тийм болцоог болсон. Хотын бодлогыг яг ямар бодлоготой гэдэг нь тодорхой үгээр ингээд 10 жил явцсан. Нэг ийм асуудал байна. Нэг. За хоёрт бол хашаандаа мэдээж төлөвлөлт хийхэд бол юу гэдгийг хүүхэд тоглох байх хэрэгтэй. Хүүхэдтэй тийм ээ. Настай хүмүүс байсан ч ач зээнээр нь очив. Хүүхэд гэр оролт ялангуяа хүүхдийн тоглоом төлөв байхгүй. Хүүхдийн тоглоом төлөв байхгүйгээс болоод хүүхэд тоглохын тулд маш их саад бэрхшээлийг туулж очиж тоглодог. Зарим нь одоо үндсний цэцэрлэг төрөлд очиод эрсддэг. За ихэнх одоо гэр оролтоор яваад анзаарах юм бол ихэнх гэр ороолын хүүхэд авцам дээр тоглодог. Машин дахиад ирэх хооронд тэнд дугаараа скутерээр дахиад машин ирэнгүүт нь замын хажуу гараад буцаж гараад ингэдэг. Тэгэхээр манай гэр ороолынх нь нэгдсэн тоглоомын талбай нэгдээд хотоос хийхгүй. Хоёрдугаар хашаанд амьдарч байгаа хүмүүс хашаандаа хүүхдийн тоглоомын талбай ирээсэй байна. Гэх мэтлээ одоо тийм төлөвлөлтөнд заавал байх хэрэгтэй юм чи энэ. За дээрэс нь бол төлөвлөлтөнд заавал нэг байх хэрэгтэй бол мэдээж Нован байгууламж 20-30% байх хэрэгтэй байдаг тийм ээ. Одоо үгдээ Улаанбаатар та одоо бүр сайн гэж байгаа. Улаанбаатар хотод барилга баригдвал 30% нь бол Нован байгууламж хийх хэрэгтэй гэдэг нэг тийм хууль байдаг юм уу байдгүй юм аа. Тэр одоо мэдхгүй байдаг гэж би сонсоод байна. Гэтэл амьдрал дээр хэрэгждэг. Хашаанд одоо доор 2 Нован байгууламж хиймээр 30%. Дээрэс нь хүмүүс хашаандаа аж ахуй эрхлэх бүрэн боломжтой. 100 м квадрат газар дээр хөлөмж, хүнсний ногоо юу гэдгийг те маш олон төрлийн аж ахуй эрхлэх боломж байна. Тэгээд одоо юу гэдгийг сүүлийн үед ковид гарчлаа хүнс одоо экспортлохыг ихэнх орн хоригдож шít. Өөрөөсөө хүнсээр хангах болж байна. Тэгэхээр бид нар бол одоо юу гэдгийг ядаж өөрсдийнхөө идэх ногоог хашаандаа тариад идэх боломжтой. Одоо Европт бол хамгийн баталгаатай хүнс гэж юу юм бэ гэхээр өөрийнх нь тарьсан хүнс л хамгийн баталгаатай. Юугаар борцсон, яаж уссан бүх юм өөрөө мэдж байгаа. Тэр бол хамгийн баталгаатай хүнс. Дээрэс нь өөрийнхөө тарьсан ногоогоор жашнаа дайлна гэдэг бол агуу том хүндэтгэл. Дээрэс нь бол одоо өөрөө ногоо цагаа тарина гэдэг бол эдийн засгийн хувьд маш их хэмнэлт. Тэгэхээр ингээд аж ахуй хэсэг гэдэг те. Энэ мэтлэн маш олон зүйл. За спортоор хичээлэх хэсэг ч гэдэг юм уу те. Нөгөө хүндээ хэрэгтэй, нөгөө гэр бүлийн гишүүдийнхээ одоо хүсэл сонирхол амьдралын маягтанд тааруулаад ингээд төлөвлөх хэрэгтэй гэж нэг. Хоёр. За гуравдугаарт нь бол одоо нийтээр яах вэ? Тэг гэж шүү дээ. Одоо нэгдэх вэ? Яаж нэгдэх вэ гэдэг. Тэгээ ингээ манай групп бол эхлээд өөр ер нь юм хөгжил бол ингэж яадаг юм л да. Эхлээд нөгөө өөрсдийнхээ хашааг янзлдаг юм. Доторхой. 700 м квадрата гой болгоогүй хүн гудамжаа гой болгох тухай боддог ч юм. Тийм ээ? Нэгдүгээр хэрэгцээ бол 700 м квадрат. Тэгээ хүмүүс бол ингэж байна. Одоо яг хашаандаа сайхан ингээд өөрийнхөө амьдрах орчныг сайжруулсан хүмүүс юу гэдгийг одоо ингээд хашаага 100, 200, 300 ингээд янзлсаар гой болгочлаа. Гэтэл ингээд гутлаа тослол гэрээсээ гараал те. Гэрээсээ гараал ингээд гой замаар алхаал хашааныхаа хаалган дээр гаран готл урдаас нь шавхаа хөтж те. Тэгээ хүмүүс бол хашаандаа хашаага янзлсан хүмүүс бол одоо гудамжаа янзлая. Гудамжиндаа сайхан амьдрья. За тэгээ хотдоо сайхан амьдрья. Тэгээд Монголдоо сайхан амьдрья. Гэх мэтлэнгээр хөгжил бол юу гэдгийг хашаанаас ахуулаад гудамжнаас дараа дүүрэг тэгээд хот тэгээд Монгол гэж бие зас гэрээ зас гэдэг яг тэр дараалаа. Тэрнээс биш хашаандаа нэг мод тариагүй хүн гудамжиндаа гараад нэг мод тарина гэж уунсан байхгүй. Тэгэхээр манай хашаандаа сайхан амьдрэх группийн зорилго бол эхлээд хашаага янзлая. За дараа нь гудамжаа янзлая. Тэгээ одоо юу гэдгийг хашаандаа сайхан амьдраад хашаандаа одоо хийх юм хийцэн хүмүүс бол яалчгүй хүссэн үсэг бол гудамж руу гарч байна. Тэгээ мэдээж одоо таны төрөний дурддаг тэр хөршийн холбоо гэдэг бол яалчгүй чухал байна. Тэгээ манай гэр оролт юу гэдгийг би бол одоо дахин төлөвлөлтийг бол бас зарим хэсэгтээ бол хийх ёстой. Зарим газараа бол хийх шаардлагагүй гэж харддаг. Тэгээд мэдээж гэр орол нэгдэхгүйгээр хөршийн холбоо байгуулахгүйгээр одоо асуудлаа шийдэх маш хүн. Нэг нэгээрээ худаг гаргахад маш зардалтай байна. Нэг нэгээрээ бохрын асуудлаа шийдэх зардалтай байна. Нэг нэгээрээ халаалтаа шийдэх зардалтай байна. Тус бүрдээ айл бүр хүүхдийн тоглоомын талбай хийх, тус бүрдээ саксны талбай хийх чи өөрөө зардалтай шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр одоо юу гэдэг нь гудамжаараа нийлээд тэр хүмүүс нийлээд дундаа нэг бохрын асуудал шийдчихдэг. Дундаа нэг хүүхдийн тоглоомын талбай, дундаа нэг саксны спортын талбай, дундаа нэг одоо магадгүй аж ахуйгаа хийждэг ч юм уу тий. Ингэх юм бол илүү нөгөө нэг тус бүрдээ гарч байгаа дундаа нэг худагтай тий. Тэгэхгүй бол одоо худаг гаргахад нэг худаг 10 сая. Айл болгон 5 айл 50 сая. Гэтэл 10 айл 20 айл дундаа нэг худаг гаргахад 10 сая төгрөг гэж 500 мянган төгрөг нийлүүлээд 20 айл дундаа худагтай. Гэх мэтчлэн ингээд хамтрах зайлшгүй шаардлага байна. Одоо бол энэ манайхан бол дөнгөжл эхэлж байна гэж би харж байна. Зөв. Тэгээ би бол нэг төрийн бас байгууллага бас 2005
онд байгуулсан юм. Тэгээ ерөөсөө иргэдийн оролцоо гэр хороол дэмжиж тэгээд иргэд бол өөртөө хэрэгцээтэй байгаа амьдрах орчноо сайжруулахад одоо бусдтай хамтран ажиллахад бидэнд юу хэрэгтэй, юу болохгүй байна, яах вэ гэдгээр санаа нэгдсэн байгаа газар энэ одоо улсын болон орон нутгийн болон гадаадын хөрөнгө оруулалтууд бол очих юм бол тэнд харин хүмүүс нь өөрсдийнхөө хэрэгцээгээ илэрхийлээд хамтарч ажиллах. Тэгээд дараа нь бий болцсон одоо тэр төслийн ч гэдэг юм хөрөнгө оруулалтын хүрээнд дэмжсэн юм а хүн тэр оролцсон улсууд чинь хэрэгцээгээ мэдрээд хийлгсэн хүмүүс чинь тэрийг одоо маш сайн арчилж хамгаалаад байдаг. Тэр нь хийгдэхгүй бол тэгээд нэгдээгүй үед тийм одоо ямар нэгэн сайхан юм хийцэн байхад тэр ямар ч арчилт хамгаалтгүй ингээд алга болдог. Тэгэхээр хашаан дотроо өөрийнхөө хийцэн юмыг хүн хизээч устгахгүй шүү дээ. Тэрний нэгэн адил орчиндоо сайхан имийг хамтраад хийцэн хүмүүс өөрөөр тэрнийхээ төлөө явдаг. Тэр одоо юу гэдгийг санаачлахыг дэмжих зорилгоор одоо биеийн төрийн бас байгууллага 15 жил болж байгаа байхгүй юу. Тэгээд тэрүүгээр бол бидний зорилго бол юу гэхээр одоо нөгөө нэг яг чи яг хэлчлээ. Нөгөө төлөвлөлт гэдэг бол ерөөсөө одоо социализмын үед бол дээрээсээ доошоо одоо тэр дугаар хорооны иргэний хашааны асуудлыг шийдэх гээл тэрэндээ хүрч чадахгүй явж исэн тийм ээ. Гэтэл иргэд бол яаж исэн гэхээр төр засгамал мэдэн штэ одоо ингээл байж даа гэд байж штэ. Тэгэхээр тэр байсан юм маань нөгөө одоо энэ зах зээлийн нийгэм бид өөрөө хүчтэй, бид өөрөө санаачлагтай байхгүй бол бид одоо тэр сайн сайхан юмд хүрэхэд хугацаа их орно шүү гэдгийг мэдрээсээд хамтарч эхлэх юм бол дороо ч юм а хийх хэрэгтэй, одоо гараад нэгдээ ч юм а хийх хэрэгтэй байхгүй юу. Тэгээ яг нэгдээд хийгээд эхэлсэн хүмүүс нэг эхлэхээр зогсдгүй юм. Тэгээ бидний авчирсан одоо нэг шигтгэж суулгасан юм бол хуримтлалын бүлэг байхгүй юу. Сар болгон биш 7 хоног болгон юм уу нэг бол өдөр болгон 100 төгрөг хоримтлуулаад тэр хоримтлаараа нөгөө хүмүүс чинь бие биендээ ингээд өгөөд ирэхээрээ нөгөө хоримтл нэг мэтгэд 20 сая болчихж байгаа. За тэр хоримтлаасаа тэрийг захиран зарцуулах асуудлаа ярихаараа нөгөө амьдралынхаа орчныг яриад эхэлдэг. Одоо хашаануудаа янзлээ. Дулмаагаан одоо тэр гэрийн бүрээс муудсан байлээ тэрийг хідүүлээ ийчи. Дундаа хүүхдийн тоглоомын талбай. Тэгээ ихэнх нь штэ манай тэр байгуулагдсан бүлгүүдийн санаачилсан юмнууд хүүхдийн тоглоомын талбай, гудамжны гэрэлтүүлэг, за камержуулалт, явган хүний зам тий. За тэгээд хөгшдийн тал одоо яах залуучуудын цагсны талбай шиг юм уу нэг тийм эрэлт хэрэгцээ тэнд байгаа байхгүй юу. Тэгэхээр нийгэм шиг тэр орчныг бий болгох юм бол хүмүүс хамтаараа тэнд очиод нөгөө харилцан амьдралынхаа одоо дотор болон гадна асуудлуудаа ярилцаж зөвлөдөг болоод ирэхээр хүмүүс сэтгэлээрээ нийлж эхэлдэг. Тэгэхээр тэр хамтарч үйл ажиллагааны имийг танаа юмтай бүр сайн уйлдуулчмаар надад бас тэгж тийм нэг юу харагдаад байна л да тий. Тэгэхээр тэр нөгөө нэг одоо нөгөө юугаар бол bottom up planning гэж ярьдаг. Ингээд доороосоо дээшээ төлөвлөдөг гэх тий. Тэгэхээр яг доороосоо дээшээ төлөвлөж байгаа процессыг та нар хийж байна. Яг тэр иргэдийн одоо тэр хашаагаа яах вэ гэдэг ямыг одоо оруулж өгч байна тий. Тэгэхээр 2000-ад оны ихээр бид нар бас зөндөө олон айлын хашаануудаар яваад яг айлын хашаанууд ямар одоо хэмжээтэй байна. Дотор нь юмаа яаж байрлуулж байна. Яг энэ өнөөдрийн энэ үн юм байхад энэ 10 жилийн дараа үн ямар байх вэ? Тэ яг ийм хашаа одоо жишээлбэл баян хушуунд ямар үнэтэй байх вэ? Яг энэ жишээлбэл ярмагт ямар үнэтэй байх вэ гэдэргээд бас хийсэн судалгаанууд байдгийн сонирхолтой. Тэгээ тэр бас одоо ингээд энэ тэгээд тэндээс харахад гэр хороол бол ер нь л ирээдүйн хамгийн үнцэнтэй хороол болох нь тод байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр зам руу бол одоо манай гэр хорооллын хүмүүс бол явж байгаа юм байна. Тэгээд дахин төлөлтийн хувьд бол ер нь үлдээ иргэд хүссэн зайлшгүй шаардлагатай газар л дахин төлөлтийн ямар аргаар явах уу гэдгийг сонгогдох ёстой. Тийм. Ер нь бол тийм. Тэгж л явдаг л да. Тий. За их сонирхолтой юу вэ? Тэгээд одоо тэр сургалтууд хийж ийн гэж байна те. Тэгэхээр сургалтууд нь ямар модулууд байх вэ? Яаж явах вэ? Ер нь бол бид нар яг сэтэлжүүлэх сургалт гэдэг явдаг юм. Сэтэлжүүлэх гэдэг. Ямар боломж? Ер нь бол нэг хэсэг чинь манайх гэр хорооллыг бол ад үзлээ шүү дээ. Үнэн. Одоо хашаанд амьдрдаг гэж хэлхээсээ ч хүртэл ичдэг тийм. Тэгэл нэг 8% хүүтэй 20 жилийн хугацаатай 2 өрөө байранд орчвол хорвоогийн хамаг жаргалыг идэх юм шиг л
явсан шүү дээ. Эцэгчүүд нь ч хүүхдээ яаж иж байгаад байранд оруулъя. Би ч мөн адилхан тэрнээ нэг. Тэгээ байранд ороод явжсан одоо ингээд байж. Тэгэнгүүт буцаад орон сууц яг монголчууд нь орон сууцнд амьдарч үзээгүй учраас тэгээд үзчихэж л одоо давуу сул талыг мэдчихэж шүү дээ. Мэдээ сайхан төв халаалтаа цэвэр бохортой ингээд байж байна. За тэгэнгүүт бас асуудлууд байна. Доороос одоо хаалга тогш юу паар нүдж байна, хан нүдж байна, дуу чимээ сонсож байна. Тэгэд сүүлийн үеийн барилгын чанар бас мууччихсан байна. 5 жил болоод бохирно нартгийн сан цахилгаан буудахын тий. За тэгээд гол нь одоо бас сүүлийн үеийн орон сууцнууд чинь газар гэж байхгүй. Эзэмшил газар гэж байхгүй. Тэр дээр хагаарт одоо манайх шиг 7 давхарт гэдэг. 7 давхарт нэг 70 м квадратыг үлдэл хөрөнгө өгчөж байгаа байхгүй. А гэтэл газартай хүн бол тэг газар бол байхгүй. Магадгүй тэр барилга одоо нэг 100 жилийн дараа буулаа гэж бодоход надад тэнд алга дарам газар олдохгүй юу гэдэг. Тэ миний үр хөвгөдөд ач зээ нэрт алга дарам газар олдохгүй юу гэдэг эргэлзээт. А гэтэл бол газартай хүнд бол маш их боломж байна. Газар нь байвал одоо би өөрөө нэг навсгарч хамаагүй Монгол гэрч бараг хамаагүй амьдарч бай. За тэгээд 20 жилийн дараа хүүхэд маань ирээд өөрийнхөө хүссэн загвараар тухайн шийдлэр хавсаар амьдраа. Дахиад нэг 40 50 жилийн дараа магадгүй түүний ач зээ 30 одоо юу гэдгийг те тэрний хэд 3 дахь үеинч мөн ирээд газар нь байгаа нөхцөлд өөрийнхөө хүссэн загвараар байшгаа бариад амьдрах болно. А гэтэл би орон сууцнд бол юу гэдгийг 50 жилийн за 100 жилийн дараа гэж бодъё л дэх урт настай байрлах гэж тооцъё. 100 жилийн дараа миний одоо 4 5 дахь үе миний байсан байран дээр байшин бариад амьдарч чадахгүй байхгүй. Ягаад гэвэл 700 2 айлын 1400 м квадрат газар дээр 250 айлыг барьсан байгаа байхгүй. Тий. Тэгэхээр ингээд газар гэдэг бол ийм үнцэнтэй. Дээрэс нь бол газар дээр хадаас одоо юу гэдгийг баг нэг тоосох тавихтал газрын үнэлгээ өсч идэг. Газрын үнц нь нэмэгдэж идэг. Саяхан нодлон баха өсгөлд оюун цэцэг гэдэг нэг сайхан хашаантай сайхан амьдэрдэг гэж байдгийг. Тэгээ тэднийх ингээ хашаанд нэг 100 орчим модтой. За тэгээ хажуу айл нь болохоор ямар ч модгүй 700 м квадрат хоёулаа адилхан дүнсэн байшинтай. Гэтэл банк тэр одоо оюун цэцэгч хашааг одоо юу гэдгийг те багаар үнэлж байна те. Одоо тэр модтой хашааг нь 100 г модтой хашааг одоо 30 саяар бол. А хажууд нь ямар ч тогтчлтгүй зүгээр байшинтай 0.7 10 саяар бол. Тэгэхээр хашаанда одоо юу гэдгийг амьдрах орчноо сайжруулсан тохиолдолд тэр нь дагаад үнэлгээ нь ингээ өсөө явж идэг. За сүүлийн үед бол одоо мод бас ингээ тусдаа бүр үнэлгээтэй болчлоо. Тэгээ ингээ газрын үнцэн гэдэг юм чинь ингээ өсч идэг юм байна. А дээрэс нь газар гэдэг юм чинь хизээч алга болдгоо юм байна. Газар хизээч хуучирдгоо юм байна. Газар хизээч одоо тэгээ илэгддгүү юм байна. Тэгээ газар гэдэг чинь бол мөнх тэгээд газрын үн гэдэг бол байнга өсч идэг зүйл юм байна. А орон сууц гэдэг зүйл чинь бол уучлаарай ашиглалтанд орсон цагаас маргаашнаас нь ахуулаад бага унжид юм байна. Ашиглалт үйлчлэгийн чанаргүй бол бүр урд юм. Тий. Тэгээд байшил мод бүр явна. Азийн бол одоо жижиг газар нутаг багтаа Азийн хотууд бол нэгж талбад олон хүнийг амьдруулахын тулд давхарлдаг юм байна. Тийм ээ. Олон давхар байшин барьдаг юм байна. А Европт бол одоо газар нутаг томтой газрууд дээр бол алийг болохоор амны орон сууц эдлэн газартаа таруу байд юм байна. Тэг яг манад бол зохион байгуулалт одоо гэр орооллын зохион байгуулалтын асуудал байл та одоо төрөний тэрэг орохгүй галын маш орохгүй гэдэг асуудлууд байна. Тэгээ энэ мэтлэн одоо тийм асуудал нийгмийн болоод энэ онцгой тохиолдолд орох хэвээр энэ гудам зам талбайг нь цэгцлээд хашаанд нь сайхан амьдруулах боломж бол бүр байна. За дээрэс нь түрүү хэлсэн 4-р цахилгаан станцын дулааныг баян уушны эцэст тавьж ямар шаардлагагүй болчлоо. Ер нь одоо төрөөс бол нэг 2 найдвартай ямар л хангах хэрэгтэй байна гэж би хараад байгаа. Нэгдүгээрт бол найдвартай эрчим хүчээр хангах хэрэгтэй байна. Тийм ээ. За хоёрдугаарт бол баталгаатай хүнсний цэвэр усаар хангах хэрэгтэй байна. Цэвэр ус. За мэдээж айл болгоны хашаанд тодог гаргаж чадахгүй, айл болгон шугам татж чадахгүй. Тэгэхээр зөөврийн усыг бий болгох хэрэгтэй байна. Та бол одоо энэ ч социализмын үед гэр ороолын айл зөөврийн ус авч өгөөд мод тариулаад ингэдэг байсан. Одоо тэр үйлчлэг бол Монгол зайлшгүй хэрэгтэй. Нөгөө тогны мөнгөн дээр нь 20,000 төгрөг нэмж аваад 7 хоног тоон авсан. Тэгээд дээрэс манай иргэд бас саарл усаа ашигладаг болох хэрэгтэй. Ингэх юм бол одоо бохрын асуудлыг бол та мэдчихэ. Бүгдийн бие дагаа шийдчихнэ. Халаалтыг бие дагаа шийдчихнэ. За цэвэр усыг бол найдвартай их усраас авахгүй бол болохгүй. Хашаантаа бодог ухаад эвгүй болчлоо ш найдваргүй болчлоо. Ус гэдэг бол хүнс учраас баталгаатай их ус. Тэгэхээр эрчим ууч одоо ус хоёрыг төрөөс бодлохоор бий болгоод өгвөл бусд асуудлыг нь бол өстой төрөний таны хэлгээр хөршийн холбоо үүсээд дундаа бүх асуудлуудаа шийдэх болцоо. Бидний одоо ухамсарын л асуудал. Амьдралын маягийн асуудал, нэгдэх тухай асуудал байгаа байхгүй. Яг зөв. Таны төрөө хөршийн холбоо гэсэн дэр нэг зүйл хэлээд. Одоо орон сууцны оролт донд сөөх гэд байна.
Босон болоогүй шүүмжлүүлдэг. Асуудал ихтэй байна. Тэгсэн тэгтээ хуйлтай. Тий. Тэгээ асуудлаа шийдэд Тий. юм. Камера тавьчихж байна. Замаа янзлуулчихж байна. Тийм ээ? Хаалгандаа код хийчихэж байна. Тий. За ингээд хогоо цэвэрлчихэж байна, ачуулчихж байна. Босон болоогүй ч гэсэн сөөх ингээд асуудлаа шийдэд байна. Яг энэтэй адилхан гэр оролт өнөдөр хөршийн холбоо зайлшгүй шаардлагатай. Дантаа бол яста 100% санал юм. Тэгээд тэр хөршийн холбоог бол бид нар сууц өмчлөгчдийн холбоо гэдэгтэй адилхан газар өмчлөгчдийн холбоо гэдэг тийм холбоо гэдэг одоо тийм их зүүн статус тий хууль зүүн статус. Тэгээд тэр хүмүүс эрэхтэй бас үүрэгтэй байх хэрэгтэй. Яг үнэ. Хариуцлагатай байх хэрэгтэй. Тий. Тэгэхээр эрх үүрэг тэр хариуцлагыг гаргаж өгөөд ингээ явахгүй бол хашаан дотроо хаан хашаанаас гадна бол одоо хинч биш болоод гудамжаа хаахрахгүй байхаар нөгөө хэрвээ гудамж нь жоохон гоё болоод ирэхээр үн цэн нэмэгдчихдэг аянда. Тий. Одоо энэ баян зүрх дүүргэд ингээд бүр амар шавартай гудамж байсан байхгүй юу. Тэгээ тэр хүмүүс ингээд бүлэг болоод тэгээд өөрсдөө нэг жоохон цемент болоод явган хүний зам хийгээд нэг шавраар явхаа байсан. Тэгээд бүр сүулдэ бүлэг болоо нөгөөдөл чинь энд тэндээс юм цуглуулж агаад сайхан хуучин одоо нөгөө хуулцсан байгаа замын тий хаар замуудыг авчирч нөгөөдөл дээр асгаад тэгээд нөгөө шавар нь гайгүй болсон. Тэгсэн чинь тэрэн дээр нь одоо орон нутгийн удирдлагаас нь хараад тэгээд тэнд нь сайхан зам тавьдагцсан. Тэгэхээр санаачлагтай байх юм бол тань дээр бүх боломжууд ирнэ шүү гэдгийг хоёлоо энэ одоо үзэж байгаа үзэгчид те апплайн сонсож байгаа хүмүүстэй зориулж хэлмээр байна л да. Тэгэхээр янз бүрийн одоо ийм сайхан гэгээтэй гэрэлтэй санаачлагууд бол бидний дунд явж гин, үргэлжилж гин. Эрэг нь та хэрвээ идэвхтэй байх юм бол боломж байна шүү. Хамтаараа одоо бас хүчээ нийлүүлэх юм бол илүү боломж байна шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээд гэр орол зүүн өмнөд Азийн орнуудын одоо тэр суурьшлийн бүсүүдээр нэг хэсэг нь жоохон одоо төлөвлөлт муутай нөгөөх нь төлөвлөлт сайтай гэж хуваадаг. Манад бол бас яг тэгж хуваадаг. Гэхдээ бидний тэр төлөвлөлт муутай гэж байгаа хэсгийн одоо энэ газартай өшөө цахилгаантай энэ гэр хорооллын хүмүүс сонирхолтой орлогын янз бүрийн төвчний хүмүүс амьдардаг. Дээрээс нь газартай. Бид бол өнөөдөр гэр хорооллын хүмүүс бол асар их давуу тал байгаа шүү. Асар их одоо хөгжих боломж байгаа гэдгийг бол бас одоо өнөөдрийн манай энэ Түн баярын маань ярилцлага бас та бүхэнд бол илүүтэй харуулсан баг гэж бодож байна. Ингээд манай энэ удаагийн нэвтрүүлэг бол ингээд төгсөх ингээд би бас өөрөө бас одоо энэ үзэгчдэд зориулаад хандаж хэлэх юм байна уу тий. Тийм тэгээ хашаандаа сайхан амьдрснаар ямар үр дүн гарах юм бэ гэдээ би товчхон хэдийн зүйл хэлчихье. За нэгдүгürt бол эрүүл мэндийн ач холбогдолтой гэж байгаа. За одоо бол бохир заваан гэдэг тий заваан ер нь хашаанд байвал баг өвдөнө гэж яриад байна. А гэтэл өнөөдөр орон сууцнд байгаа юм бол ямар ч хийх ажилгүй байна. Хийх ажилгүй юм өвчлөлтг юм байна. Биш хөдөлгөөнгүй идэх юм байна. Хөдөлгөөнгүй өвчлөлтг юм байна. Өвчлсөн өвдөх юм байна тий. За гэтэл өнөөдөр хашаанд маш их хийх ажил байгаа. Хийхгүй л болохоос биш. Хийх боломжууд байгаа. Аяндаа л хүн хөдөлгөөсөөр аргахгүй. Хөдөлгөөсөөр аргах. Тэгээ хөдөлсөн хүн эрүүл болно, эрүүл хүн урт наслнаа гэж. Нэг. За хоёрдугаарт бол хүүхдийн хүмүүжүүлэлт маш сайн гэж. Орон сууцнд байгаа хүмүүс хүүхдтэйгээ ажил хийх, хөдөлмөр хийх, хүүхдээ хүмүүжүүлэх ямар ч одоо тийм орчин алга. Хийх ажил алга. Яг. Тэгэхээр хашаанд бол одоо хүүхдэд дагуулад ажил хөдөлмөрт сургах тийм боломж байна гэж. За миний хүн энэ 8%-тай усыг авчаа тэр мод руу ич. Энэ тоосгоо ингээд засч. За энэ модоо ингээд хэлбэрчүүлчих. Энэ зүйлгээ ингээд тайрч. Ингээд бид нар одоо би жишээл 6 настай байхдаа морь унд сураад хөдөөний хөвгөлтэй. Аавыгаа дагаад айлын дүн бухлаад айлын хонь мал харахад ингээд аавыгаа дагж хөдөлмөр сурсан. Хүн хөдөлмөрөөр хоолоо олж идэх ёстой гэдгийг ойлгосон. А гэтэл өнөөдөр би хүүхдэд дагуулад юу ч хийхгүй байгаа байхгүй. Тэгэхээр хүн хүүхдэд дагуулж хөдөлмөрлийг гэвэл хашаанд л байна. Ажил хөдөлмөр. Хоёр. За гуравт нь бол хүн бол байгалийн амьтан гэдэг. Хүн бол байгалийн амьт. Яагаад тэгж байгаа нөхөр хүн байгальтайгаа ойр хожиж байгалаасаа энерги авдаг, эрчүүчээр сэлбдэг тийм ээ. Байгалийнхаа одоо нараар энэ Д витамин ч гэдэг ингээд шинжлэх ухааны хөвчтөр ингээд батлагтаагүй ч гэсэн маш олон юм байгальтайгаа шууд агаартай харьцаж уялдаатай хүн бол байгаль. Гэтэл одоо Улаанбаатар хотын хотгорт байгаа хүмүүс бол байгалаасаа холдсон байхгүй. Ерөөсөө агаар л амьсгалж байна. Амьсгалтай бохир агаар амьсгалж байна. А гэтэл өнөөдөр бид нэр хашаанда амьд байгалыг бүтээх боломжтой байхгүй. Яг зөв. Тэ? Мод тарьж болж байна, зөвлөг тарьж болж байна, цөөрөм усаа өргөлөөр хийж болж байна, тэ? Горих. Энэ мэтлэн одоо юу гэдгийг хашаанда тэр амьд байгалыг бүтээгээд тэр байгалаас авах эрч хүч энергийг хашаанаас аваад авах боломжтой. Энэ дээр нэг жишээ хэлэхэд Сүхбаатар дүүргийн 18 дугаар 11 иргэн Төгсбаатар гэдэг ах байдаг. Тэр хүн хашаага үнэхээр гоё болгосон. Тэр жирийн л амьдралтай дундаж. А тэр хүн өнөөдөр юу гэдэг вэ гэхээр би хашаанда юм хийгээ явж яхад
ямар нэгэн хөдөө гадаа явах уул салхинд гарах тийм ямар сонирхол байдгүй. Хашаанд нь шууж ирэж जैन тий. Одоо цөөрөмд нь загас өвж जैन. Тий. Тэгээд жимс нь алгалж जैन. Ингээд байгаль дээр байдаг тэр байгалийн биологийн төрөл зүйл тэдний хашаанд бүгд байна. Байгалаас авах эрч хүч энерги хашаанаас авч байна. Тэгээ ийм олон ингээд сайн талууд байна. Тэгэхээр бид нар бол ерөөсөө нэгдүгээр зөв төлөвлөх хэрэгтэй. Тэгээд бид нар бол бас нэг ингэж алддаг. За энэ хаврал энэ жил хашаага гоё болгоё. Бүх асуудлаа шийдээ. Тэгээ ордог. Тэгэнгүүт яад вөхөр нэгдүгээр мэрэгжил тутна. Хоёрдугаарт мөнгө тутна. Гуравдугаарт ажиллах хүч тутна. Ингээд хайдаг. Нэг хаяхаараа хэдэн жил хайшдаг байхгүй. Тэгэхээр манайхан бол эхлээд сайн төлөвл. Гэр бүлээрээ суужгаад өөрсдийнхөө хүслийн жагсаалтыг бич. 10 гаруй 20 юм гарan заяа. Баах юм гарна шүү дээ. Саксны төлөөтэй болмоор, хүүхд тоглолттой болмоор, төлөмжтэй болмоор, цөөрөмтэй болмоор одоо юу гэдгийг ингээл жагсаа. Тэр болгоно тэр 700 м-ийг хавдрат газар дээрээ зоо. Тэгээд төлөвл. За тэгээд төлөвснийхээ дагуу яах вөхөр багаар хийлгэж байгаа. Энэ жил ерөөсөө жимсний 10 мод энэ хавар те одоо юу гэдэг энэ намар болж байна. Энэ мод тарих өдрөө жимсний 10 мод аваад тарь тэгэл болоо. За эр хавар юу гэдгийг нэг 2 хүүхэдтэй 3 хүүхэдтэй ч хүүхдүүдтэй нэг жижигхэн саксны шийт хийгээд өгч тэгэл болоо. Намар нь яах юм? Нэг жижигхэн хөвлөмж авчраад тавьчих тэгэл болоо. Ингээ явхад 3-5 жилийн дараа ихэд танаа хашаа эдлийн газар шиг болно л гэж. Тэгээ бид нар гудамж руу орох хэрэгтэй. Ийм л зүйлийг хэлмээр байна. Тэгээд амьдрах орчноо сайжруулж, амжиргаагаа дээшлүүлж, нийгмийн хариуцлагатай, байгаль орчинтой ээлтэй хашаандаа сайхан амьдрья гэж уриалмаар байна. За маш их баярлалаа. Тэгээд одоо өнөөдрийн ярианд бол маш их үнэтэй ийм одоо энгийн мөртлөө үнэтэй мэдээлэл орсон гэж би найдаж байна. Газрын үнцэн газрыг өөрчлөе. Газар танд бол ерөөсөө ирсэн маш том одоо амьдралын баталгаа баялаг юм шүү гэдгийг хэллээ. Нөгөөтэйгүр одоо энэ хашаандаа сайхан амьдрах боломж бол хүн болгонд байгаа шүү. Тэр сайхан бичил байгалийн тансаг орчныг та хашаандаа авчрах боломж байгаа шүү гэдгийг манай Төмбаяр маань өөрөө одоо бидэнд маш сайхан дэлгэрэнгүй ярьлаа. Ингээд Төмбаярта маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Ингээд өнөөдрийн одоо манай нэвтрүүлгийн бас нэвтрүүлэг ивент итгэж байдаг. Amos Dent гэдэг энэ шүдний эмнэлэгт гэр бүлээрээ 20% хөнгөлөлтөө үйлчлүүлээрэ гэдэг ингээд хэн бичгийг өрчин. За Amos Dent баярлалаа. За энэ Amos Dent бол одоо нэг халдвар хамгаалтын нарийн бүх одоо шаардлагыг хангасан ийм сайн эмнэлэг байгаа. Энэ бол энэ одоо гандангийн хойд дэнжид байрлал ийм эмнэлэг байгаа шүү. Ингээд энэ нөр өөрчлөлөөрөө ингээд их хотын зөв хэмнэлийг дэмжиж байгаа, энэний төлөө сэтгэл зүрхээ зориулж ажиллаж байгаа бүх хүмүүст болон ялангуяа өнөөдрийнхөө нэвтрүүлэгт оролцсон Төмбаярта амжилт хүсье. Бид бол цаашдаа бас энэ чиглэлээр хэд хэдэн бас сэдвчилсэн хэлцүүлгүүд олон хүн амруулж зохион байгуулах юунда бас дахин урьж оролцоолъё гэж ингэж бодож байна. Ингээд ажлын амжилт хүсье. Тэгээ одоо хоёулаа тэр хотын соёл гэдэг тэгээ за 1 2 3 хотын соёл биднээс танаас. За их баярлалаа. За баярлалаа.